Guys, би өнөөдөр найзуудтайгаа Everland орох гэж байгаа. Тэгээд тэрийгээ vlog болгоод хадгалаад үлдээе гэж бодсон байгаа. Тэгээд би сая шүршүүт гарч ирчээд тэгээд би нүрээ будах ёстой гүгээ мэдэхгүй байна за юу. Миний энэ cushion энэ тэр болохоор усны хамгаалалтай гүг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ би будаж эхэлсэн юм ямар ч. Будаж будаад үзье. Тэгээд арилуул арилуул арилахгүй арилахгүй гэж бодож байна. The makeup is done. Yep. За, нүрээ будаж дууслаа. Тэгээ одоо бикини надад хоёр байгаа за юу. Нэг цагаан, тэгээд нэг бейж өнгийнх байдаг байхгүй юу? Тэгээ өмнө жил цагааныг өмссөн болохоор энэ удаа бейжийг өмсөх байх. Гэхдээ би хаана байгааг мэдэхгүй. Яриан нь л харанхуй оронд л байгаа байх. Өмнө жил авсан тэр бикини нь болохоор ийм нэг бикини наа. Үнэндээ би энийг яаж өмсөхийг мэдэхгүй. Ингэж өмсөх хэрэгтэй юм шүү. Би гэхдээ энийг өмсч үзээгүй болохоор сайн мэдэхгүй л. Ингээл тэгээд энэ болохоор бандааш нь. Тэгээд энийг өмсөж явна даа. Өмсөд явна даа гинэ авч яваа, тэгээд очиод өмсөн дөө. Тэгээ би ямар цүнх барихыг мэдэхгүй байгаа юм. Ер нь л тийм ч юм авч явахгүй болохоор би энэ brown цүнхийг аваад явчих юм уу гэж бодож байна. Тийм. Бикинигээ хийгээд тэгээд түрүүвч, цэнэглэгч тэгэл ер нь болоо дөө. Тэгээ sunscreen бас байх хэрэгтэй. Yep. Тэгээ би гэрээсээ 8 гэж бодол гарна гэж төлөвлөсөн байгаа. Одоо 7 болж байна. Би уг юм ичээд гаръя гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь өчигдөр би бүр аймар их идээд өглөөс ирснээ би ингээд өглөөний цайтай тэгээд йогурт идээд тэгээд араас нь элэг шарж идснээ бууз идээд тэгээд тэрний дараа нь оройн хоол дээрээ 떡볶и идснээ дахиад дахиад идсэн байхгүй юу. <laughs> Би чи да хэдэн юм идсэн юм бэ ганц өдөр. Би тэгснээ өчигдөр 12 ирснээ тэгээд 11 өнгөрөөд унтсан. Тэгэхээр чи 12 цагийн дотор бүр хэдэн хоол идсэн юм бэ мэдэхгүй. Тийм болохоор би өлсөхгүй байна. Яг би одоо хогоо асах гээд гарч байна. Хогоо асах гээд гарч энэ чигтээ одоо найзынх руугаа явахар болчихлоо. Би өмнө шууд явъя гэж бодож байсан чинь манай найзууд одоо тэгээд очоод найзынх руугаа очоод тэгээд дөрвүүлээ цуг хөдлөхөр болсон байгаа. Яагаад тийм бэ, надад үхрийн бас үнэртээд байх юм. Яг ингээд Монголын зуны мэдрэмжийг аваад байгаа болохоор тэгж байгаа юм болов уу? Би ийм өглөө нартаа гараагүй нэлээд удацсан байна. Хамгийн эртдээ би чинь 10 гэж гэрээсээ гарч ирсэн баг. Аа биш ээ, хэд хоногийн шалгалтаа бэлтгээд өглөө эрт гарч ирсэн юм байна. Гэхдээ тэр үед бороотой байсан болохоор энэ мэдрэмжийг аваагүй байсан байна. Ямар гоё юм бэ. Яа. Одоо би автобусны картыг цэнэглэх хэрэгтэй за юу. Солонгост ингээд автобусны картыг заавал бэлэн мөнгөөр цэнэглэдэг болохоор надад бэлэн мөнгө байхгүй за юу. Тэгээд ATM хайгаад бүр би 20 минут ATM хайчлаа тэхүү. Уг нь ингээд манай сургууль дээр ATM байдаг байхгүй юу? Тэгсэн чинь тэр нь ингээд хаачихсан байна. What the fuck, зүгээр сургуулиа хааж болно, ATM яагаад хааж байгаа юм бэ гэхгүй. Тэгээд одоо өөр тийшээ бас хайгаад явж байна. Замдаа таарсан Пхёнхёжом 24 цагийн дэлгүүрийн ATM энэ тэр ороод үзсэн чинь бүгдээрээ ингээд засвартай гээд яа. Урагшаа явахаар нэг автобусны буудал идэв. Тэр хавьцаа нэг Ханагийн банк байд юм. Тэр хурдан явж үзээд тэгэл явна да. Зүгээр найзынх руугаа гүйцэн бол хамаагүй хурдан байсан юм дөө. За би найзын даа ирсэн байна. Энэ нэг юм чинь унтаад сэрдэггүй саяжингаа. Би сэрдэг хэрэг хоцоор өмсдөг хүмүүс. Энэ хоолоо молон сөөцөөч тэр шавтаад гэхгүй юу. Энд нэг өчигдөр 12-оос хойш нэг залуу хүлээж суусан байна. Ой. Шалтгаан ярихгүй шээ. Оо, энийг харуулахгүй. Нэрийг нөгөө. Нөгөөдөх харуулж. Сө чиний юм. Баясаа Эркагийн шортыг авч байгаа, өмсөж байгаа. Тэгээ сая шортыг нь авахаа мартаад Баясаа сая гүйчээд буцаж ирээд одоо бид хэд автобусанд суугаад Кангнамаас дамжаад тэгээ Эверланд руу явна. Эверланд явахад нэг 2 цаг орчим зарцуулах юм шиг байна. Ер нь л өчигдөр харсахад л цаг 20 минут гээд гарч ирж байсан юм. Яг түгжрэлийн цагт харслаа л даа. Шатлаа. Автобусаа хүлээж байна. А? Манай дээр ирсэн. Жамшил шүү. 강남. Тэр би байна. Тэр энд хүрэх ёстой газартаа ирсэн байна. Тэгээ одоо яг бүгд. Yes, Сөүлээс гарлаа. Тэгээд одоо бид хэд одоо 12 болж байгаа байхгүй юу? Тэгээ бид хэд тоглох 7 цаг л байгаа. За ингээд уул устайгаа ойрхон ирлээ. Найзуудаа гоё юм уу? Замдаа Сеулд буугаад тэгээд юм идэж байна. Би үн юм идэхгүй гэж бодсон. Гэхдээ идчихлээ. Нүд мүд тэгшрээд ил та байж та. Ирсэн байж хувцас авчиад гараад ирсэн. Манай энэ ингээд явж байна. Голомын үнэртэж байна. Тэгээ би одоо манай нөгөө нэг хоёр маань хүлээгээд байж л байгаа. Тэд нар хурдан очив. Хамгийн эхний тоглоом дээр ирсэн. Тоглоом чийсэн энэ ингээд урсаад яваад идэм байна. Yes. 안돼, 너 전발해, 전발해. Би шумбах аа. Баясгалан явж байгаа найзынхаа хэсгийг очих. Yeah. Yeah. Газраас оллоо. А тийм баха. Нэг юм өөр юм шиг. За ийм явсаар байгаад нэг агуй шиг юм дээр ирлээ. Яг мөнгө тааруулсан байсан чинь тэр найз маань мөнгө болохоор бид хэд мөнгийг нь гаргаад, тэгээд бид хэд вест авах мөнгөгүй байж байгаа, тэгээд гаргалаад ямартай ч вест авахар болчихлоо. Тэгээд энийг авчаад бид тоглоомнуудыг тоглож ирсэн дээ. Вест авсан ийм олон биетэй тоглолоо доо. Тэгээд ингэж тоглох юм байна. Харин энэтэй бараг ингэж авах юм шүү. Яа. Аймар гэнэт тэгээд эргэж чаддаггүй, тэгээд хамбарлага орчихлоо. Яа, юм одоо. Энэ чинь бүр боож алсан. Аа, одоо арай гайгүй. Эндээс бас нэлээ их ус талиглаа. Одоо усаар ходоод минь дүүрч байна. Тийм. Тэр нэг юм Яна ирчин. Яа. Би тоглоом тоглох гэдэг чинь waiting авах гэж байна. Энэ авах юм аа. Яна ямар аймар юм том юм байна хадаа. Аварга том. Энд хоёр нэг салбар босоод байна. Би л усын дагнаас юм шиг байна. Чи л усын дагнаас далай загас харагдах байна. Юу гэнэ? Хамаг загасаа тэднийг үлээ. За бид хэд одоогоогийн байдлаар 30 минут хүлээсэн байна. Одоо дахиад нэг 30 минут хүлээж ээж тоглож болох юм шиг байна. Хай гэрээ vlog. Баярлалаа. Яг энэ баа оочертой юм бэ? Тэр хоёр өөрийнх нь яваад. Тэгээд дахиад хоёр ийм хүмүүс яваад тэгээд байсан бол үнэхээр аймшигтай байсан. Тэгээ би бол тэр сандлаас нэг өөрийгөө унаж үхэх гэж байна л гэж бодсон. Гэхдээ үхээгүй л юм л та. Тэгээ одоо дараагийнхаа тоглоом дээр ирсэн байна. Тэндээ суугаад ингээд ингээд ингэж машиграад тэгээд дээшээ ингэж ойсноо буцаж доошлол ийм энэ дээр бол бичлэг үнэхээр бичиж чадахгүй. Яаж. Аймар төлөвчтэй ш наа чи.